Яагаад амаа ангаахгүй байгаа даа? За. Өглөө очиод уйлгнаад байгаа энэ өгдгийг. Хоол өгөхөр яагаад ингэж дагаж ангаагаад идэм бол? Аа. Аа. Аа миний гоо. Аа. Аа. За. Оо заваас юм болж байна аа хөө. Аа хөө хаал идэх гэж нэ. Яа, ээж чинь тэлээ хийж байна. Миний хүү энд хоолоо идэж байна. Лида чи нэг ганц халбагдаад хаач. Хей. Маяглах юм. За аа. Опа. Опа. Ваа, тэр ара галтаа зөгдөг. Ээж чинь тийм бэлтгэлээ хийж байна. Манай хүн хайнааны явах гад яа. Кемба борон гэдэг чинь бас лавьяас өсдөг байд. Хоол өсөд амж эхлэх юм чи. Тэгэл та. Өсөд штэ. Чи кембаб хийхээр юу мэдэрдэг вэ? Аа? Кембаб хийхээр юу мэдэрдэг юм? Эрүүл хоол. Эрүүл хоол мэдэрдэг. Кембаб хийхдээ дуртай юм шиг. Аим дуртай шүү дээ бас. Аа, тийм. Би өдөр болгон кембаб хийж идсэн ч. Тийм. Эзээ залхуурахгүй. Тэр чи надад өдөр болгон кембаб хийж өгнө гэж байна. Чи надад юм вентрал юм аим дуртай болгож байвал би хийж өгнө шүү дээ. Дахиад нэг нь иччих үү? Нөө. За миний уран бүтээл. Нарийн хийж одоо ингэж савлаад боллоо. Аа гурлаа нэрээ. Гарах гэж би Гэрээс гарах гэж 80 болох юм а тий. арай л их өдөр. Хөө миний хөө. Тэнэ. Хөө ээжиг. Юусэл удааныхан гэдэг ургийн овог ах уу? Гарах гэж нэр дөнгөж гэрээсээ хөдлөөл. Аа, ойр тойрныхан бүгд л мэдэн дээ. Бид хоёр хоёулахнаа багтаа. Нэг 48 болж байна. Хоёулахнаа багтаа ч гарах гэж 80 болдог байсан. Гадаа жоохон шуургаад тэ солилаад Тийм ээ. балаа юм би. Өнөөдөр хоёр дулаахан л өдөр байна л. Чин. Юу яах вэ? Манай унтаад За одоо тэгээ сэрэн шүү дээ өөр яах вэ? Яг хөөрхийдөө миний хөө. Унтаад байгаа мó? Яана яаж сэлэх вэ миний хөө? Өмсөж сэрэх юм уу гэж юм? Миний хөө сэрээрээ. Тинүү аавын хөө. Нам унтчихна. Аа на яана ингэж хөрхөн унтчих нь яаж авах юм бэ? Агаар агаараа амьсгалаж эхлэегүй штэ минийгөө. Өө тийм хараад байгаарэ. Аавын шаахан хөөхтийг хараад байгаарэ. хөлөрч өгөх багт. Хөлрөөг ах уу. Ой минийхөө тэнэ. Санин. Санин минийхөө. Э. Аа за за за. Намхан хүн чи ингэ гадар шүү. Жого өндөр байсан уу те? Манай грушк. Ээж хоёрын грушк. Ерөөс аав хүн чи нэг иймэрхүү юм л хэрэг болдсон шүү дээ. Өө нэг юм хэрэгтэй байхгүй шүү дээ. За энэ нэг хүн нэг ийм юм дийлэхгүй. Шамирч байна. Энэ хоёрыг юм зөөх гэж. Энэ хоёрын хооронд нэг газар сонгож юм зөөх гэж. Бөө юм зүг. Амар хүнд баг. Юм юм бахад. Би хүүхдээ дээр яваад тахтчих. Нөгөө Уурлаач тэгээ. маяглахын тэмдэж байгаа юм. Айл бүр юм хүм зөөлгөөгүй зүгээр. Байх зүг. Маяглал зүгээр. Тийш ээж хоёрыг хар тий. Үу тэр миний үжи. Унтаа шир чинь жоохон ууртай байгаа тий. Тэр шаха өрмөн. Анхны удаа болохоор их туслахгүй аялж байна. Тэргээ март. Тэргээ оргичээ дахиад тэргэндээ явчихдаг. Тэргэндээ ёо миний хүн шүүгээ ууж байгаа тий. Ээж нэг юм татархаа санаа олчих. Хүүхдийнхаа сүүм үг мартаа. Гоё явж гинөө. Анх удаага л үүдэг өгөөсөө иймэрхүү пикник хийж штэ. Тий. Гомь байна гэж битгий бодоорой. Энэ бол миний Монгол рамен шүү. Тусгай жортой шүү. Тэрнээс зүгээр л гомь чанарах га тийм хоёр орнд юм шүү дээ. Түрүү амар салцлаад исэн чи одоо ингээд бүр сайхан тогтоохон болчлоо. Баатас өдөр шинэ гадаа идэв. Угсаа харин анхнаасаа гişин газ ээжгүйсэн. Вау! Нар гарлаа. Жохон тийш одоо. Хаашаа. Миний арай хоол мөд болох нь. Өлсөдөө шүү. Зимбабwe бол бүр балрах нэ. Харин тийм үү. За болчихлоо. За гоё юм болсон. Харин чи миний гоё мөнгийг наадах шиг гоё эргүүлээд үзүүлтэй. Чин гомь биш рамен шүү дээ. Рамен рамен. Махтай ингээд соус Ингээ эргүүлдэр аим гоо сэнгис өндөртдөг наас тий. Тий. Соус. Чих бүр супер идэгчтэй шүү. За. За баярлаа. Хамт дээрээ суугаад. За. За гиз цадгалан хүмүүс. Гиз цадгалан миний хүү сүгэ утсан тий. Одоо тэг яах вэ миний хүү? Жохон хөвдөж чагаад явъя тий. Аа л урт гартаагаар би авъя юу. Ээж нь бүр богиндод ингэж харах нь зөв юм аа. Зөв юм аа. Яг хөрхөдөө. Тэнгэр харуулъя. Зүгээр тэнгэрээ ингэ биччихэдэх үү? Инэт дэмэр үдэн. Гоё гоё гоё. Гоё гоё Гоё. гоё гэх юм нэг. За гоё гоё гэх. Юм малгайч яагаад балигаад За гоё гоё гэх юм. Гоё гоё гоё. Гоё гоё гоё. За гоё гоё гэх. За гоё гоё. Сайн уу гэх юм нэг. Сайн бацгаана уу? Гоё гоё. Байхгүй. Байхгүй. За за, байхгүй. За маа. Энэ тэргэж өстө амар их батчих юм шүү. Янз юм шүү. Одоо нэг сургамж авлаа тий. Анхны пикник явах вэ? Юу би чинь хүүгээд авахгүй шүү. Аяг онцгой. Анхны пикник явах вэ? Нэг алдаа дутагдaltaй ч гэсэн засаа залруулчлаа тий. Тэгэл Болно бол. энэ доош орчих юм шүү. Онцгой юм болоо. За одоо энийг хураагаад бид гурав явлаа. Одоо бид хоёр чинь бас үйл ажиллагаатай. Гэртээ очиж бас цасандаа ороод нүүр амаа будаад Хин зэрэг. гарнаа.